Сайн уу Библ. Есүсийн талархал. Матай 11-р бүлэг 25-р ишлэл. Матай 11-р бүлгийг уншвал Галилийн Хорайзин, Битсайд, Капернаумд байх хүмүүс Есүсийн харуулсан гайхамшгийг харж үгийг нь сонсон хэрнээ гимшиг нь битгийхэл Есүсээс нүрээ буруулсан тухай гардаг. Тиймээс Есүс тэр хотод руу хандсан шитгэлийг иш үзүүлдэг. Есүсийг хамгийн сайн мэдэх юм шиг байсан Баптист Иохан Есүс рүү хэн явуулж Есүсийг биш өөр нэгнийг хүлээх ёстой юу гэж асуулгадаг. Баптист Иохан шоронд байсан учраас тэгсэн үү? Есүсийн хийсэн ажлууд болоод үгийг бүрэн дүүрэн ойлгоогүй байсан хэрэг. Есүсийн үзүүлсэн гайхамшгууд болоод Бурхны хаанчлалын тухай сургаалыг нь сонссон хэрнээ? Есүсийн тухай огт мэдхгүй хот болоод хүмүүсийг хараад Есүсийн сэтгэл ямар байсан бол? Сэтгэл нь тавгүй, урам хугарсан байх тийм үү? Харин өнөөдрийн үгийг уншвал энэ үед Есүс эсэргээрээ Бурханд талархлын залбирлыг өргөдөг. Тэнгэр ба газрын эзэн болох Аава, энэ явдлыг мэрэгэн ухаантай хүмүүсээс нууцлж бяцхан хүүхдүүдэд мэдүүлсэн учир талархаж байна. Энэ залбирал ямар утгатай юм бол? Есүсийн цаг үед хотод амьдардаг хүмүүс өөрсдөө ухаантай, сэрэг толгойтой гэж боддог байсан. Хотод амьдардаггүй хүмүүсээс илүү олон зүйлийг мэддэг гэж боддог байсан. Тиймээс тэд бидний өөрсдийн хүчээр бид юу ч хийж чадна, бидний бодол зөв гэж боддог байсан. Есүс тийм бардам сэтгэлд шийтгэлийн үгийг хэлдэг. Баптист Иохан ч хоригдож байхдаа өөрийн бодлороо Есүсийг бодсон учраас Есүс үнэндээ аврагч юм уу гэдэгт эргэлзэж байсан. Өөрсдийгөө л мэрэгэн ухаантай гэж боддог сэтгэл хоройонд байсан нөхцөл байдал нь Есүсийг, Есүсийн хийсэн ажлуудыг жинхнээсээ харж чадахт нь саад болж байсан юм. Өөрийгөө мэрэгэн ухаантай гэж боддог хүмүүсээс Бурхан өөрийгөө нууж харин бяцхан хүүхдүүдэд илчилж байгаад Есүс талархаж байна гэж хэлсэн. Есүс Матай 18-р бүлэгт бяцхан хүүхдүүд адил байхгүй бол Тэнгэрийн улс руу орж чадахгүй гэж хэлээд тухайн үед гадуурхагдсан үл тоомсорлогдож байсан хүүхдүүдэд их анхаарал хайрыг өгдөг. Бяцхан хүүхдүүд адил гэдэг нь зүгээр л насаар бага гэсэн утгатай бишээ. Цайлган, даруу сэтгэл, суралцах гэсэн сэтгэлээр Есүсийг дагаж, Есүсийн харуулж өгснийг харж, Есүсийн сонсгож байгааг сонсно гэсэн утгатай. Есүсийн хийсэн ажлыг тэр чигээр нь хүлээн авдаг хүмүүс бяцхан хүүхэд адил хүн юм. Есүс, Есүсийн хажууд хамт байгааг хараад, Бурханд талархаж байна гэж хэлсэн гэрэг. Хүүхдүүдээ, Есүст итгэдэг бид нар өөрсдөө ухаантай, мэрэгэн гэж бодож, өөрийн бодол хүсэлдээ нийцүүлж, Есүсийг хөдлөхий хүсвэл тэрэн Хорайзин, Битсайд, Капернаум хүмүүс мөн хорионд байсан Баптист Иохан шиг Есүсийг бухимдуулж сэтгэлийг нь өвтгөх болно. Харин Есүсийн харуулсан сонсгосныг тэр чигээр нь хүүхэд адил харж сонсож итгэвэл тийм биднээс болж Есүс Бурханд ингэж залбирах болно. Бурхан минь, ийм хүүхдүүдтэй хамт байлгаж байгаад талархаж байна.